За, уусахын үр жирийн бодлого жишээ 1. Өгүүлбэрийг уншъя. Магнийн гидроксидын уусах чанар нь 18 Цээс 1.7 гүржих нь 10-4 мол литр болно. Энэ температурт магнийн гидроксидын уусалтын үр жирийг ол. За, магнийн гидроксидын иончлалын тэгшитгэлийг бичихдээ магний нэмэх 2 ион болон гидроксид хасах ион үүссэн байна. Тэгшитгэлийг хараад молийн харьцааг бичихэд 1 моль магнийн гидроксид, 1 моль магний ион, 2 моль гидроксид ион үүссэн байна. За, молийн харьцаа нь мэдэгдэж байгаа учраас концентрацийг олохдоо үржүүлнэ. За, магний ионы концентрац нь 1.7 гүржих нь 10-4. Яагаад гэвэл 1 моль үүсээд 1-ээр үржсэн учраас. За, гидроксид ион болохоор 2 моль үүссэн учраас 2-ыг үржих нь 1.7 гүржих нь 10-4. А хариу нь 3.4 гүржих нь 10-4. За, уусахын үр жирийг олохдоо одоо магнийн гидроксидын уусахын үр жирийг олохдоо магний ионы концентрац болон гидроксид ионы квадрат концентрацуудын үр живэр. Орлуулаад бичгээд магний ионы уусахын үр живэр нь 1.9 196 гүржих нь 10-11 моль литр гарсан байх нь.